Хэдэн жилийн дараа ч төрүүлж байгаа. Мартан алдсан юм шүү. Тэгэхэд бас маш их баяртай байна. Намайг яг нэг үнэн сэтгэлээр дэмждэг Монголын ард түмэндээ, тэг хинтээ нутгийнхандаа, тэг гэр бүлдээ, хайр тань эвэр хүүхдтэй маш их баярлалаа бас. Энэ бүгд байгаагүй бол одоо үдээт би одоо яач ч байгаа юм лээ. Ижээ тий. Тэгээ бас сайхан одоо бас энэ эхнэр маань маргааш баярлах байх тий. Баяраар нь бас нөгөө хүн чи чадах юмараа л та баяр нөгөө бэлэг ирж яах гэдэг шиг. Яг үнэхээр чадах юмараа бэлэг ирж чадлаа. Бас манай гэр бүлийн хувьд бол бас одоо энийг хэлэхгүй байхын аргагүй л зүйл л дээ. Бас маш олон жил бас ийм тийм юм боллоо. Тэгэхэд одоо бас эргээ сайхан сэргээд бас нэг юм болд мартагдсан байсан бол одоо ирж гарч ирж ах шүү байна. Тэгээ Монголын ард түмэнд маш их баярлалаа. Тэгэхэд намайг нөгөө хоёргүй сэтгэлээр дэмжсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Одоо Дэвжээний хамт олон нутгийн ах дүүнэр, тэгээ Батар шиг ах, ганц хойш багш, тэгээд Дэвжээний багш нартай, Ади багштай маш их баярлалаа. Маш ер нь бол маш их анхаарал тавьж их зүтгэж бэлтгэл хийж байгаа. Хуучны оюун болд болох гэж бас маш их хичээж байгаа. Намайг бас хуучны оюун болд болохыг дэмжиж байгаа Монголын ард түмэнд маш их баярлалаа. Та бүхнийхээ итгэл сэтгэлээр бас урам зоригоор ч гэж амьдарч байгаа шүү дээ. Гоё байсан бас. Тэгээд ч бас бүх өргөнөд төвийг ганцаархнаа тойрлог бас удсан байна. Тэгээд урд нь ч бол яг бас нэг тоодгүй л байсан. Тэгээд чи олон жилийн дараа болохоор бас гоё л юм. Тэгээд би нэг олон жил 2 3 жилийн дараа л юм шиг. 3 жилийн дараа л төрүүлж байгаа.